Эртэй хүчтэн барилдаж, эрдэнд хүлгэн уралдаж, эрхийн мэрэгнэн харвж, Next-ийн их наадам эхэллээ. 7-р сарын 31-ний дуустал сонгогдсон загварын захиалгаан бараа графин давлаг сүм хямдралтай үнээр худалдаалагдаж эхэллээ. Урамшуулал Next-ийн бүх салбар дэлгүүр болон Next Cinema-ийн онлайн дэлгүүрээр явагдаж байна. Мөн та хүссэн бараагаа газар дээр нь зээлээр шийдвэрлэн аваарай. Эрхэм үйлчлүүлэгч та бүхэн минь сайхан наадаарай. Next.